Сайн байцгаана уу? Одоо би Prague Fashion Weekend-ийн fashion show үзэхээ явах гэж байна. Тэгээд энэ fashion show Get Ready With Me хийх юм гэж бодоод энэ бичлэгийг хийхээр шийдлээ. Тэгээд хоёр дахьд энэ будалт болохоор миний угаасаа өдөр тутмын буддаг будалт, аймар хурдан учраас амар. Тэгээд 5 минутанд нүүрээ ингэж будаж амждаг. Би угаасаа дандаа уруулаа улаанаар буддаг. Тэгээд линк тавьдаг. Тэгэхээр миний хамгийн дуртай нүүр будалт гэж хэлж болно. Тэгээд энэ будалтыг яаж хийх вэ та нарт үзүүлье. Та нарт өөрийнхөө аргаасаа хуваалцъя гэж бодлоо. Сайн нүүрэндээ тосоо түрхсэн байгаа. Тэгээ одоо нүүрээ чийгшүүлээд тэгээ мейкапаа түрхэнэ. Би Makeup Forever хэрэглэдэг. Тэгээд энэ удаа ер нь аймар хурдан мейкап хийхгүй бол болохгүй. Яг гэвэл би яарч гин. Тэгээд ер нь энэ будалт болохоор миний өдөр болгон буддаг будалт, хурдан хялбар, тэгээд 5 минутанд бараг будаж амждаг. Тэгэхээр энэ удаад ч гэсэн яарч байгаа учраас газ будахгүй бол болохгүй. За, эхэлцгээе. Яг. Одоо нэхээ гэж байгаа. Нуугаад. Тэгээд ядарсан үед ингээд нэгэр ингээ өмчиж тэгэхээр яг ийм түшиг аймар дажгүй. Тэгээд би чинь нэг номерых. Тэгээ одоо нүүрнийхээ ноонуудаа дараад. Тэгээ одоо тэгээд том том ноонуудаа дарна. Гамалзуураар ингээд тарааж өгч болно. Эсвэл би яарж байгаа үедээ зүгээр юм хуруугаар тараачдээ. За, одоо тэгээд пудрээ түрхэд. За, пудрчлээ. Тэгээ одоо контураа хийгээд яг гэлс. Контур өмнө нь болохоор энэгээрээ энэ хэсгээрээ бороор, тэгээд дараа нь ийм цагаанаар болохоор ингээ энэ хэсгээрээ, энэ хэсгээрээ, энэ хэсгээрээ, энэ хэсгээрээ. Тэгээ одоо юугээ одоо нүднийхээ тээнээ түрхэд зүгээр ийм миний өнгөтэй тээн түрхэж чинь. Тэгэхгүй бол бас дараа нь линк зурахаар тэр нь яг хуурай биш болохоор ингээд. Юу яагаад тэ буугаад идэв. За, тэгээд хөмсгөө зураад би болохоор одоо харандаагаар хөмсгөө зурж байна. Хөмсгөө будчихлаа. За, тэгээ одоо линкээ зураад. За, линкээ зурчихлаа. Тэгээ одоо сарамсаа будаад. За, сормуусаа будчихлаа, линкээ тавьчлаа. Тэгээд одоо уруулаа будаад бараг явж болно гэсэн үг. Энэ болохоор аймар их таалагдсан мат уруулны будаг шингэн. Тэгээд аймар удаан тэсдэг. Бид хоёр чинь хаанаас авлаа? Италид явж байгаад Ромоос авсан юм байна те. Тий. Ромоос явж байгаад Kiko Milano гэсэн аймар гоё уруулны будаг хийгээд туршиж үзвэл. Тэгээд ингэж юм хийж угаасаа чинь. Тэгээд тэр хооронд бацрандаа хацраа будаад. За, мейкап хийгээд дуусчлаа. Тэгээд одоо хувцас өмсөөд fashion week явъя. За, энэ миний өнөөдрийн fashion week-д өмсөж байгаа outfit. Body нь болохоор Intimissimi. Тэгээд энэ пиджак өмд нь болохоор Zara-гийнх.